Танд сонсгол бууралт мэдрэгдэж байна уу? Та телевизээр үзэхдээ дууны түвшинг нь бусдаас илүү чангалж байна уу? Эсвэл хадмал орчуулгатай үзэх нь танд илүү хялбар байна уу? Бусадтай ярилцахдаа буруу дутуу сонсож, үл ойлгож, дахин дахин асууж лавлах тохиолдол гардаг уу? Танд ач зээ нарын яриаг сонсож ойлгоход бэрхшээл тулгарч байна уу? Та усны урсах чимээ болон шувуудын жиргээг сонсохгүй байна уу? Зарим үед хаалга тогших, хонх дуугарах болон утас дуугарах чимээг сонсолгүй өнгөрч байна уу? Олон хүнтэй шуугантай газар харилцан ярилцахад төвөгтэй байна уу? Хэрэв тийм бол та сонсгол бууралттай байх магадлалтай. Та сонсголын бичлэг хийлгэж сонсголоо шалгуулах хэрэгтэй. Сонсгол бууралтын хэлбэрээс хамаарч ямар сонсголын аппарат хэрэглэх эсэх нь шийдэгдэнэ. Хэрвээ танд сонсгол бууралтын шинж тэмдэг илэрсэн бол 31 80 86 дугаард холбогдож MGG эмнэлгийн мэргэжлийн эмчээс зөвлөгөө аваарай. Мөн манайх хуудсанд нэгдээрэй.